За Discord серверийнхээ сургалтын тухай танилцуулга эхлэе. За ер нь бол анхан шат төлөвлөж байхад бол ямар зохиол бичиж байгаагүй хүмүүст бол зориулагдсан. Тэгээд дуу дүрснээс мэдрэмжээ, сэтгэлээ илүү төсөөлөн бодох чадвараа илүү голчилж хийнэ гэдгээр эхлүүлээд тэгээд дасгалтай хичээл хэлцүүлэг ярилцаж явахаар анх сургалтын хөтөлбөр ингэж харж ирсэн юм аа. За тэгээд ургуулсан бодох. Тэгээд сургалтын маань хамгийн чухал зүйл бол сахилга бат хариуцлагатай болох, ургуулсан бодох чадвар хөгжүүлэх. Тэгээд дуу дүрс үгнээс зурагнаас тэгж өөрийн гэсэн мэдрэмж сэтгэлийг гаргахаас гадна бичиж сурах гэдэг хамгийн чухал зүйлийн маань нэг болж ийсэн. За тэгээд өрсөлдөөнтэй байвал илүү хүмүүс сонирхолтой байх юм болов уу гэдэг үднээс бас анх системээ бодож бичижсэн маа. За тэгээд хичээлийн маань сургалт бол их ач холбогдол өгч байгаа. Тэгээд нийт 20 даалгавартай. Тэгээд 20 даалгавар тус 14 видео хичээл 20 даалгавартайгаар ингээ эхлүүлсэн маамаа. За сургалтын маань төлбөр хийх данс нь бол яг энэ байгаа миний дансан дотор байгаа. Энэ бол 50,000-аар эхлүүлэхээр бичсэн. Уул нь бол зохиол зах зээл дээр бол яг 100,000-аас 150,000 хооронд байд юм лээ зохиол бичих сургалт. Эхний удаад бол яг ингэж эхлүүлэхээр шийдсэн маамаа. За тэгвэл одоо та бүхэн дотоод дүрмээ танилцуулъя. Дотоод дүрм маань бол бас их чухал зүйлийн нэг байгаа. Ёс зүйтэй харилцаа, үгс ялтахаа хянана. Ёс бус өгдлөг хэрэглэхгүй байх. Одоо хувийн үзэл бодлоо тулахгүй байх, нээлттэй байх, идэвхтэй байх, хариуцлагатай байх. Тэгээ цагаа сайн баримтлах гэдэг зүйлүүдийг оруулж байгаа. Хичээл үтсэн бол реакц дараах, эсвэл үзэж амжихгүй тохиолдолд хийлэх ч юм уу тиймэрхүү зүйлүүдийг илүү голчилж өгч байгаа. Хүн болгонтой дуулж ажиллах учраас энэ зүйл маань илүү чухал гэж миний хувьд бол харж байгаа. За тэгвэл одоо танилцуулга гэж байгаа. За энэ танилцуулга хэсэг дотор болвол яг хүмүүсийн өөрийгөө танилцуулга тэгээ анхны хэрхэн явж исэн тухай тийм видео хичээлүүд танилцуулгууд байгаа. За тэгэнгүүт одоо төлбөр хийсний дараа яг яаж хичээл үзэх үү, Discord орох уу гэдэг тухайн мэдээллүүдийг оруулсан байгаа. Тэгээд түгээмэл асуултан дээр үлсэн видео бичлэгийг сая нэмээд оруулсан байгаа. За даалгавруудыг бол ингээд нээлттэйгээр уншаад үзээд хийх боломжтой. Өмнө хийжсэн хүмүүсийн маань даалгаврууд нээлттэй байгаа. За онооны самбар гэж байгаа. Энэ бол нийт даалгавар тус болгоноос 50 оноо цуглуулад тэгээд төсөлд нь бид өөрийн гэсэн бүтэмжийг гаргахын тулд дахиад 50 онооны зохиолтой. Энэ хоёрын нийлбэр дүнгээр зохиолын маань энэ сургалтын маань үр дүн маань хэмжигдэх KPI чанарын шалгуур үзүүлэлт болж орж ирэх юм аа. Тэгээд нэг даалгавар яг энэ цагийн сая хараарай. Ингээд цагтаа оруулсан хүмүүс бол 0.5 2.5 оноо явж байгаа. Хэрвээ оруулж авч байгаа бол тийг оноо ингээд аваа явж байгааг анзаараарай. Яг цагаа барьж энэ хийдэг байгаа. За би хичээлүүдийг ингээд лог хийсэн байгаа. Тэгээд энэ лог хийсэн төлбөр хийсэн хүмүүстийн зөвхөн нэмэгдэж оруулахаар төлөвлөсөн. За хичээлүүд маань бол яг ямар хичээлүүд байгаа вэ гэвэл та бүхэн маань нэгдүгээр Python ном уншина. Тэгээд Python номынхоо нээлттэй линкийг бол оруулсан байгаа. За тэгээд нэгдүгüрт бол энэ сэдв санаа хоёрыг ялгаж сурна гэсэн үг. Энийг бол хүмүүсийг нэг амар ялгаад идэг юм шиг санагдаад идэм миний хувьд. За тэгмүүдээ мэдрэмж сэтгэл гэж юу юм гэдэг тухай ойлголттой болж эхэлнэ. Тэгээд яг жүжигийн тухай төрлүүд
төрөл жанруудын тухай ойлголт илүү нэмэгдэж эхэлж байгаа. За тэгвэл 4 дахь хичээлээс болоод эхлэхээр одоо орчингоо хэрхэн бүрдүүлэх вэ гэдэг зүйлийг ярьсан байгаа. Тэгээд та болвол яг энэ гол дүр туслах дүрээр ингэж ярьж байгаа нь луудаа оруулсан. Тэгээд зохиолын бүтэц ярьсан. За тэгэнгүүт одоо дараагийн зүйл маань бол товч агуулга бичих, төлөвлөгөө гаргах гэдэг зүйл дээр илүү голчлох талтай хичээлүүд маань бол орж байгаа гэсэн. За тэгэнгүүт одоо эхний ингээд 7 хоног ялгаа ингээд ийм онлоо ерөнхий зүйлүүд явсан болвол дараагийн 8 дахь хэсгээс болохоор дуутай болоод ирж байгаа сургалт маань. Энэ бол нэгдүгээр сая гиен гэдэг дуун дээр бид задлж нээлттэй хичээл байгаа YouTube дээр байршуулсан байгаа. За тэгээд энэ хичээлийг үзээд мэдэр сэтгэлээ ч юм уу өөрөө мэдэрсэн зүйлээ нөгөө миний ярьсантай нас харьцуулаад сонсч орой гэж хүсэж байгаа. За тэгээд энэ 9 дахь өдрийн дуу маань болохоор бас нээлттэй хичээл маань байгаа. Энэ бол манай захим ном дээр зориулагдсан дуу учраас дүрслэлийг утга санаа гэдэг зүйлийг илүү анхаар сонсороо гэж бас хүсэж байгаа. За тэгэнгүүт 8 мендор хичээл дээр бол энэ гигэн иргэн түүх өгүүлв. Гээд саяын дуу 2 дээрээ задлсан юм бичлэгнүүд бол орсон. За 10 дахь болохоор одоо дуунаас уруулаад та юу хийж чадах юм? Үг зохиод сурна гэсэн үг. Тэр тал дээр илүү голчилсан даалгаврыг өгж байгаа. Гол нь энэ чамд татагдсан юм дээр мөрчөөс гэдэг энэ Монгол үгтэй солонгос дуу байгаа. Ийм олон талтай байвал хүмүүст сонирхолтой болов уу гэж миний хувьд энэ дуу заавал сонгосон байнамаа. Тэгээд энэ дуунаас тэрхэн түүх уруулах тухай ярьсан хичээл. Энэ бол дуун байгаа. За тэгвэл 11 дэх өдрийн хичээл болоод эхлэхээр зураг өгч чинь. Тэгээд тэр зурганаас та өөртөө байгаа мэдэрэн сэтгэлдлүүдийг боолгож бичиж сурах тийм практик хичээлүүд орж эхэлж байгаа гэсэн үг. За тэгэхээр 12 дахь хичээлээс болохоор дүрийг өөрийн зохионо гэсэн үг. Одоо дүр төрхийг яаж бүрдүүлдэг гэдэг зүйлүүд суурь ойлголт авсан. Одоо тийм дүртэй тийм өнгө төрхтэй гэдэг дүрийг хэрхэн бүрдүүлэх тухай тэгээд дүрийн амьдрал түүхийг зохиох практик хичээл бол 12 дугаар хичээл маань байгаа. За энэ 13 дахь хичээл маань бол яг юм бэлэгдэл гэдэг зүйлийг илүү голчилж харуулсан. Бэлэгдэл гэж юу юм? Ийм бэлэгдлэр одоо юу дамжуулах юм? Хүссэн хэлэх гэсэн санааг энэ бэлэгдэлт шингээх үү гэдэг ийм агуулгатай хичээл гэж ойлгож байна. Тэгээд хамгийн сүүлийн хичээл бол яг үгнээс үг ургуулад үг өөрчилж бичнэ гэсэн түүхийг та бүхэн. Одоо манай зохиол дээр ярих юм бол Джейсон Мэдээ 2-ын театрын хэсгээс бол үргэлжлүүлээд явна гэсэн үг л дээ. За тэгээд энэ бол захим ном унших линк ингээд оруулсан байгаа. Энэ захим номыг уншаад энэ даалгаврыг ажиллаж хичээл үзэхээр илүү ойлгомжтой болж өгнө гэсэн үг. За тэгвэл одоо захим тэгээ энэ хичээл гэдэг юм видео voice channel байгаа. Энэ voice channel дээр бол яг үнэн зорилго нь болохоор бүгдээрээ мэдхгүй зүйлээ харилцан ярилцаж асуувал үр дүнтэй явагдахаар байгаа. За бүхэн асуух асуулт бол тэгээ voice channel дээр асуух асуултаа нүдэ бичээд ойлгохгүй зүйлээ нэмээд асуугаа юм бол хичээл гэдэг дээр харилцан ярилцж хийх бол бүрэн боломжтой гэсэн. За нэгдүгээрт бол одоо YouTube сувгаа танилцуулъя. Энэ бол манай YouTube сувг байгаа. Нийт одоогийн байдлаар олон бичлэгүүд оруулсан YouTube дээр оруулсан учраас та бүхэн бол нэг хичээл алга болно гэж санаа зовоод авах шаардлага бол байхгүй. Тэгээ ер нь бол
дүүс өвөг маань бол хөгжиж эхэлж байгаа. Тэгээд сая сүүлд бол миний өнөөдөр юу хийсэн бэ гэхээр одоо энэ зохиолынхоо танилцуулгыг хүмүүс жоохон ойлгохгүй байна гэж хэлсэн. Тэгээд жоохон шинжилгээ хийсэн л дээ. Яа тэгвэл одоо ийм танилцуулга ном гаргаж байгаа. Тэгээд энэ танилцуулга номоороо дамжуулаад зохиолынхоо үйл явдлуудыг хэрхэн таниулах тухай голчилж бичлэгийг хийсэн байгаа. Тэгээд утгагүй та бүхэндээ хүртэл болно. Сонирхолтой байж магадгүй. Ер нь бол энэ хэвлэлийг загваруудын хүртэл би өөрөө хийдэг. Тийм учраас энэ танилцуулга номыг бас давхар групп дээр оруулж ин тэгээд та бүхэн бас харьцуулаад үзээд хийж үзэх юм бол ойлгохгүй бисэн. Зохиолын маань уншаад ойлгохгүй бисэн зүйлийг энэ танилцуулга номоос ойлгож авах боломжтой байгаа шүү. Ер нь одоо би редактор жоохон муутайгаа. Яа дахин засварлах шаардлага надад гарч байгаа. Яа тэгвэл энэ зохиолтыг олон удаа сурлаж явж байгаа учраас одоогийн байдлаар иймэрхүү загвар гаргаад хэвлэлийг стандартад оруулах гэдэг бас редактор хайгаа явж байгаа юм л да. Тэгээ ер нь бол дахиад шинээр засварлаж бичиж байгаа гэсэн үг. Тэгээ энэ бол нэг хугацаа их орно. Тийм учраас та бүхэн маань ойлгомжгүй зүйлээ бол дор бүрээ асууж яваарай гэж хүсэж байна. Энэ нь бол манай видео хичээлүүд маань юм байгаа. Ганцхан үгээр ч зогсгүй одоо дөрвөн шатны хичээлүүдийг бас илүү цаашдаа нэмье гэсэн бодолтой байгаа юм л да. Анимын зохиол, видео контент ч юм уу их олон төрлийн бизнес гэдэг юм мэлт бүх төрлөөр бас контентуудаа явж YouTube дээр хүргэх бодолтой байгаа учраас манайхыг сайн дагаарай гэж бол хүсэж байна.